Тэртээ 1924 онд Галийн төр сургууль нэртэйгээр үүсгэн байгуулагдаж байсан санхүү эдийн засгийн их сургуулийн 100 жилийн түүхтөө энэ жил тохиож байна. Санхүү эдийн засгийн их сургууль нь өнгөрсөн хугацаанд сургалт судалгаа, нийгэм чиглэсэн үйл ажиллагааныхаа чанарыг хадгалах болон ахиулахад ихэхэн анхаарч ирлээ. Монгол улсынхаа өрсөлдөх чадвар, цаашлаад аян дэлхийн доктортой өгжилд бодтой хувь нэмэр оруулах шинэ үеийн манлайлагчид, энтерпренер сэтгэгчид, инновац хөгжүүлэгчдийг бэлтгэх замаар хөгжилд төтөлсөн хамтын үнцэн болон үндэсний ялгарлыг бий болгох хөгжлийн бодлогыг төвшүүлж байна. Орчин үеийн дэд боловсролын хөгжлийн чиг хандгад нийцүүлэн улс орныхоо хөгжлийн түвшин болсон үн цэнийг бүтээгч олон улсын дижитал энтерпренер их сургууль болон хөгжих урт хугацааны хөгжлийн бодлого боловсруулж хэрэгжүүлж эхлээд байна. Урт хугацааны хөгжлийн бодлогын хэрэгжилтийг хангах стратеги зорилтуудыг хэрэгжүүлэх зорилгоор чанарын бодлогыг шинжилэн боловсрууллаа. Энэхүү бодлогод санхүү эдийн засгийн их сургуулийн чанарын тухай суурь ойлголтыг тодорхойлж, олон улсын чанарын удирдлагын жишиг тогтолцоо болох Боллрижийн чанарын удирдлагын нэгдсэн тогтолцоонд суурилан хэрэгжүүлж байна. Сургуулийн алсын хараа стратеги бодлогын бүх талын оролцоонд тулгуурлан бодлого боловсруулсан ба сургалт, судалгаа, нийгэм чиглэсэн бүхий л үйл ажиллагааг хөгжлийн бодлогодоо хөтлөн хэрэгжүүлж байна. Улмаар бүхий л процессуудад үйлчлсэн үнэлгээ хийж, тасралтгүй сайжруулах зарчмыг баримтлан ажиллаж байна. Чанарын удирдлагын бодлогыг хэрэгжүүлэх суурь хэрэгсэл нь санхүү эдийн засгийн их сургуулийн үйл ажиллагааны нэгдсэн систем бөгөөд энэхүү системээр сургалт, судалгааны үйл ажиллагааны эхлэх цэгээс төгсөх цэг хүртэлх бүх процессыг наривчлан засаа. Үйл ажиллагааны нэгдсэн системийг хэрэгжүүлэхдээ PDCA зарчим тулгуурлан төлөвлөгөөгөө хийж, хэрэгжүүлж, үнэлэн сайжруулж байна. Санхүү эдийн засгийн их сургуулийн урт хугацааны хөгжлийн бодлого болон үйл ажиллагаагаа тасралтгүй сайжруулах зорилтын хүрээнд олон үр дүн гарснаас зармыг нь дурдвал. Санхүү эдийн засгийн их сургуулийн хэрэгжүүлж буй мэрэгжлийн зэргийн хөтөлбөрүүд олон улсад хамгийн өндөр түвшинд хүлээн зөвшөөрөгдлөө. Бакалавр болон магистрийн зэргийн хөтөлбөрүүд 2012 онд Монгол улсаас анх удаа олон улсын түвшинд ACBSB байгуулгаар Монголын итгэмжлэгч байсан бол 2022 онд дахин агшин түвшинд маглан итгэмжлэгдэв. Санхүү эдийн засгийн их сургууль хэрэгжүүлж буй үйл ажиллагааныхаа нийгэмд үзүүлж буй үр нөлөөгөөр Times Higher Education байгууллагын их сургуулийн үр нөлөөний ирэмбэд Монгол улсаас анх удаа ирэмлэгдлээ.